Зя ингээд өнөөдрийн хичээл дүүцэхээсээ хичээл явуулсан байна. За гэр бүлийн харилцаанд буюу тухайн гэр бүлийн гишүүн гэж бүрдсэн гишүүн гэж авсан ёсоор нийлэгдэж байгаа сүлжээгүүдийн эрхийг хэрэгжүүлэх тухай ойлголтоо үүс өнөөдөр. Өөрөөр хэлбэл эдгээр сүлжээ ямар эрхтэй юм бэ гэдэг. А эрхтэй цаас нь ярих. За энэ ямар эрхтэй вэ гэдгийг бид тодорхойлж үүсчээ. Дараа нь тухайн эрх ирхээ хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдгийг бас үзье. За, гурвуулт нь гэр бүлийн ихэнх төр гишүүдийн ирхээ хамгаалах арга. Хэрэв төсөлд тохиолдолд яаж хамгаалах вэ? За, төсөлдөөс хэрхэн хэрэгжүүлэх сэргийлэх үү гэдгийг үзье. За, эндээс үүдэн тухайн гэр бүлийн гишүүдийн маргаартаа байгаа асуудлыг шийдвэрлэх журмыг. За, энэ дээр бол шүүхийн журмаар хэрхэн шийдвэрлэх вэ? Шүүхийн бус журмаар хэрхэн шийдвэрлэх вэ гэдгийг яг уу? Үтгэн. Яа ингээд их юм хэлчихээр. Багшиг надад яг юу аа шүү дээ. За ингээд гэр бүлийн харилцаа гэдэг нь үндсэндээ харилцсан бие биенийхээ өмнө эрх хэдэлж үүрэг хүлээсэн тэр гэрлэлт буюу гэр бүлийн гишүүдийн хоорондын харилцаа байдаг. За бид нар өмнө нь хичээлүүдээр үзчихсэн тийм үү? Гэр бүлийн гишүүд гэдэг нь тухайн гэр бүлийн байгаа албан ёсны бүртгэлтэй нэг газар амьдарч байгаа эхнэр, нөхөр, үр хүүхдүүд болон хэрэв тухайн бүлийн бүртгэлтэй байгаа эцэг эхэд гэр бүлийн гишүүд гэнегээр нэрлэгдсэн. За тэгэхээр юу гэж ойлгохоор гэх гэж байна гэхээр гэр бүлийн гишүүд гэдэг нь зөвхөн эхнэр, нөхөр биш шүү гэдэг бас та бүхэнд санаж аваарай. Тухайн гэрлэлт бүртгүүлсэн албан ёсны газар бүртгэлтэй байгаа тэр хүмүүс бол гэр бүл гэж ингэж ярьж байдаг. За тэгээд өмнөх хичээлээ баттай нэг хальт хонд ортод бол ураг төрөл, садан төрөл гэж юу төрлийн хүн гэж юу садангийн хүн гэж юу гэж бид нар үзчихсэн. За тэд нар бол яг энэ албан ёсны эрх зүйн талаас гэр бүлийн харилцаанд бол гишүүдийн эрхтэйгээр гэр бүлийн гишүүдийн эрхтэйгээр оролцдоггүй байх. За. За, гэр бүлийн эрхцөө харилцаанд эрхүүгийг хэрэгжүүлэхэд тийм ээ гэр бүлийн харилцааны субъектууд болох түр хэлсэн юм эхнэр нөхөр орно. За, гэхдээ тухайн субъектууд нь өөрт олгогдсон эрхээ эдэлдэг. За, ингээд эрхээ эдэлснийхаа хэрэг үүргээ биелүүлэх замаар тэр гэр бүлийнхаа харилцааг өрнүүлж харилцаг үүсгэж өрнүүлж өөрчилдөг юм байдаг байна. За Монгол улсын үндсэн хууль заснаар болохоор хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байх ёстой гэж ингэ заагаад өгсөн байдаг бид нар мэднэ. За энэ ч гэсэн мөн аль гэр бүлийн гишүүдэд бас адилхан үүдэг. Иргэний тэр гэр бүлийн гишүүдийнх нь эдлэх хэрэг хүлээх үүргийг нь бас хуулиар хүлэн зөвшөөрч тогтоож журамсаж өгдөг байгаа нь. За бид нар мэднэ тийм ээ хүний эрх гэж хэлдэг үзсэн Монгол улсын иргэний эдлэх эрхгээд 84 төрлийн эрх байдаг. За үүргэнгээд журам үүрэг зам ёсны үүргэд байдаг гэдэг ингээд үзчихсэн. Тэр болгоныг л тухайн гэр бүлийн гишүүд яг уу эдэлж хүлээх ийм ястай байдаг байна. Нэгмээр тухайн гэр бүлийн гишүүдийн эдлэх эрхийг тийм ээ хуулиар заашгүй тогтоож шүүхэр юу хуулиар тогтоож хүлэн зөвшөөрсөн байдаг онцлогтой байна. За тухайн гэр бүлийн гишүүдийн харилцаан эдэлж байгаа эрх тийм ээ хүлээж байгаа үүргийг нь яг бас төрөөс баталгаа болгож хууль батлаад за тухайн хуулийг нь эрх бүхий байгууллага албан тушаалтнууд яг зохион байгуулж гүйцэтгэж болตก бас талтай. За жишээ нь үгээр эхнэр нөхөр үр хүүхдээ тижин тэтгэх үүрэгтэй гэдэг үүргийн заагаад өгсөн.
За гэтэл тийжэн тэтгүүргээс зайлс хийгээ тийм ээ тухайн хүүхэд эдийн засгийн тухайн хүүхэд нийгмийн тухайн хүүхэд аюулгүй амьдрах, эрүүл амьдрах ийм байдал нь ихэнх зөрчигдсэн тохиолдолд яг уу эрх бүхий байгууллага аль бол тушаалтан байна. А тэр эрхийг нь хангах үүднээс албадлагын арга хэмжээ хэрэгжүүлдэг байна. За энэ эрх бүхий байгууллага аль бол тушаалтан гэдэг нь хинбэ гэхээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж болон түүний засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн эрхийг хэрэгжүүлэх үүргийг хэрэгжүүлэх эрх бүхий аль бол тушаалтангууд байдаг. За мөн нийгмийн ажилтнууд энэ ажлыг гүйцэтгэж гэж яВДэг. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр та нар бас мэдчих байгаа. Гэхдээ багш нь дахиад сануулад хэлээд энэ маань нөгөө Монгол улсын нутаг дэвсгэрт амьдарч байгаа үйл ажиллагаа болж байгаа нөгөө иргэн хөл хөдөлгөөний үйл ажиллагаа зохион байгуулдаг, зохицуулдаг, журмалдаг тэр төрийн байгууллагыг хэлдэг. Өөрөөр хэлбэл орон нутгийн байгууллага аймаг нийслэлийн засаг дарга тамгийн газар иргэдийн төлөөлөгчдөө урал сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдөө хурал засаг дарга за мөн хороо багийн иргэдийн нийтийн хурал болон засаг даргын тамгийн газар одоо эдгээр нь болохоор Монгол улсын эрх зүйн тогтолцоонд засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж гэдгээр тодорхойлолтоор үйл ажиллагаа явагдаж байна. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тодорхойлолт бас энэ нийгмийн ажилтнууд бас голлог сүүлийн жилүүдэд маш их голлог үүрэгтэй оролцож байгаа. За энэ нь тод шин болохоор хотын хувьд хорон яг нийгмийн ажилтнууд бол нэг биш бүр 2-3 орон тоотой ажилладаг. Өөрөөр хэлбэл тухайн өөрийнхөө ажлын байрыг тодорхойлсон заасан тийм ажил өөрийнх нь дагуу ахмадтай ажиллах нийгмийн ажилтан өвчлөлийн бэрхшээлт иргэдтэй ажиллах нийгмийн ажилтан эсвэл хүүхдэд нийгмийн ажилтан гэдэг ийм өөрөх ажил үүргийн хуваарлалтын дагуу хоёр ба түүнээс тийш нийгмийн ажилтан ажилладаг болж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бүхэн маань эцсийн мөчид ямар учиртай ямар шалтгаантай ингэж гэр бүлийн харилцааг зохицуулж гэр бүлийн гишүүдийн эрхийг нь хамгаалж үүргийг нь биелүүлэхэд оролцож байна гэхээр нөгөө хуулийн төрөөс баталгаа болгож байгаа тэр хууль тэр эрхийг нь яг бүрэн гүйцэд идэвхжүүлэх гэж л үйл ажиллагаа яг явуулдаг байх нь эдгээр нийгмийн ажилтан хууль мэн. За гэр бүлийн гишүүдийн эрх нь өөрөөр хэлбэл эдлэх эрх нь хүлээх үүрэг нь ямар хэлбэрээр илэрдэг вэ гэж энэ багш нь тайлбарж өгье. За нэгдүгээр нь эрх нь эрхээ хэрэгжүүлэх субъектийн идэвхтэй үйлдэл гэж. Өөрөөр хэлбэл нөгөө эхнэр нөхөр өөр хүүхэд наачтар эхнэр нөхөр тийм ээ тэр гэр бүлийн гишүүд хин хамаарч тэдгүү субъектүүд маань би эрхээ хэрэгжүүлэх гэсэн итгэвчтэй үйлс эхэлдэг одоо чи нүгвэ хэлдэг эсвэл юу гэдгийг үзэл бодлоо илэрхийлдэг эсвэл оршин суух газраа чөлөөтэй сонгодог энэ маань тухайн субъектүүдийн гишүүдийн эрхээ хэрэгжүүлэх итгэвчтэй үйлдэлийн хэлбэр болоод явчихдаг. За тэгвэл хоёрдугаарт нь хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэхийг бусдаас шаардах эрх гэж. За эдгээр субъектүүд нь би ажил мэргэж үйл үзэл болож хөлөөд илэрхийлмээр байна. Би ажил мэргэжтэй чөлөөтэй сонгомоор байна. Би хангалттай цалин хүс авмаар ингээд одоо жишээ нь цалин хүс авахыг шаардуулсан үү гэвэл өөрийнхөө ажиллаж байгаа байгууллагаас удирдах албад шилжүүлсэн. Эсвэл үхлээ чөлөөтэй илэрхийлмээр байна гэвэл нөгөө хороод үгийнхаа тамгын газар засаг захиргаанд очиж хилдэг, хүсэлт гаргадаг, зөвлөмж авдаг, шаардлага тавьдаг. Энэ мал тэр миний эрхийг эдлүүлээд өгөөч гэсэн тэр шаардах эрхээ яг хэрэгжүүлж байгааг нэг жишээ бол авчдаг. За, гуравдугаар нь эрх нь зөрчигдсэн үед хамгаалуулахын тулд эрх бүхий байгуулах тандах эрх гэж. За энэ мэн болохоор нөгөө өөрийнх нь тэр гэр бүлийнхэн гишүүдийн эдэлж байгаа эрх ямар нэгэн хэмжээгээр зөрчигдөх юм бол ямар нэгэн хэлбрээр зөрчигдөх юм бол эрхийг хамгаалуулах гэж төрийн байгуулах танддаг. Аюулгүй амьдрамаар гэр бүлийн гишүүд юм уу эсвэл эрүүл амьдрамаар ингээд шүүхэд танддаг эрх бүхий байгуулах танддаг.
Энэ эрхийг мань үндсэндээ эрхэн зөрчигдсэн хавьд хамгаалуулахын тулд тэр тухайн байгууллага таньдаж байгаа эрхийг ингэж хэлдэг байна. За нөгөө миний түрүү хэлсэн тийм ээ хүний эрх үндсэн тэр 80 гаруй төрлийн эрхийг бол яг үхээр хууль зүйн эрх зүйн талаас нь гурван багц бүлэгт ингээд хуваагаад ангилждаг байна. Би тэр болгонд дурцсангүй. Яагаад гэвэл бид нар өмнө зөндөө үзчихсэн. Амьд явахаас эхлээл сурж боловсрох гэл ингээл А Б В гэл ингээл 84 их хэлжсэн тийм үү. Тэр бүх эрхчил үндсэндээ эрхцүү талаас нь ингээд гурван багц суулцдаг байна. За тэгвэл хууль зүйн үүрэг гэж өөрөөр хэлбэл гэр бүлийн гишүүд эрх эдлэхийн зэрэгцээг үүргээ биелүүлэх тэр байдлыг нь үүргээ биелүүлэх тэр байдлыг нь яг уу ингэж бас үндсэн гурван бүлэгт ангилдаг байна. За нэгдүгüүрт нь үүргээ хэрэгжүүлэх идэвхтэй үйлдэл. За та нар санаж байгаа бах. Монгол Улсын үндсэн хуулийн 17 дугаар зүйл 18 дугаар зүйл гэдэг иргэний журам төрөг, иргэний жамаасны үүрэг гэдэг ингэ заагаад өгсөн байдаг. Тэрэн дээр үүдэлсэн үр хүүхдээ өсөн хүмүүжүүлэх үүрэгтэй гэдэг. За гэр бүлийн гишүүдийн жишээн дээр харахад тухайн гэр бүлийн маань гишүүн болох эцэг эх маань энэ үүргээ итгэвчтэйгээр гүйцэтгэдэг. Хүүхдээ өсгөхийн тулд хүүхдээ сайн сайхан амьдруулахын тулд тийм ээ. За жишээ нь ингээл өнгөрсөн 8 сарын 25-нд үр хүүхдээ боломжтой, сайхан, тийм тогтой, тухтай цэцэрлэгт бүтэн жилийн тулд хүмүүжүүлэхийн тулд хонон өнжин яаж очирлож хүүхдээ бүртгүүлж яйлдэ та нар сонсч байсан ба. Энэ ч үндсэндээ тэр гэр бүлийн гишүүд маань үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх үүрэгтэй ажлаа идэвхтэйгээр хэрэгжүүлж байгааг л нэг хэлбэр болсон. Тэрнээс гадна өөр өчнө олон байдаг. За бас дахиад нэг жишээ авахуд 9 сарын 1-ээс өмнө гичээл эхлэхээ тийм ээ эхлэхээс өмнө маш олон эцэг эхчүүд нөгөө төвлөрсөн цагт очиж хүүхдтэй нөгөө дөрөвд хуц авах гал ойчрлал 2 3 цам цаваал үн хям үнтэй байна хэлгээ мууал гэж ингээд үг ээлээд байдаг. Энэ чинь бас л тухайн эцэг их маань үүргээ хэрэгжүүлж байгааг ил идэвхтэй үйлдэл болоод гараад ирчихдэг. За хоёрдугаарт нь эрх бүхий этгээдийн хууль ёсны шаардлагыг биелүүлэх үйлдэл гэж ингэж байдаг. Өөрөөр хэлбэл үр хүүхдээ өсөв хүмүүжүүлэх гэр бүлээ тэжээнт тэтгэхээс зайлс хийх гэж байгаа тохиолдолд тухайн тэр хохир эрхэн хохирох гэж байгаа гэр бүлийн бусад гишүүний эрхийг нь би хангаж өгөө та үүргээ биелүүлээ гэж төрийн байгууллага шаардаж байгааг л хэлдэг. Та одоо чинь гэр бүлийн цуцлалтаас болоод үр хүүхдээ яг уу мэдээж ямар нэгэн байдлаар хохирно. Эдийн засгийн болон нийгмийн сэтгэл зүйн бие бидэр янз цохил амсах хохирох магадaltaй байдаг. Гэтэл за та үр хүүхдээ тэжээнт тэтгэх хэрэгтэй. Та хүүхдийн тэтгэвэр төл шүүхээр яг уу тухайн эрх шүүх буюу төрийн эрх бүхий байгууллага маш шаардлага тавьдаг байна. За энэ маань тухайн эцэг хүүхдээ тэжээнт тэтгэх үүргээ чи заавал биелүүлэх шүү гэдгийг сануулж байгаа хэрэг болчихно. За гуравдугаар нь үүргээ биелүүлээгүйгээс үүсэх үр дагаврыг арилгах. За сайн жишээг үргэлжлүүлээ. Өөр хүүхдээ тэжээнт тэтгэхээс ноцтойгоор зайлсхийсэн байж болно. Хүүхдийн тэтгэвэр төлөхгүйгээр дугтаасан байж болно. Энэ үед тэр би үүргээг нь биелүүлэхийн тулд яг албадлагын арга хэмжээ хэрэгэлдэг. Өөр хүүхдээ асар хамгаалах үүрэгтэй ажилтай хаан ганцаа. Гур цаашаа тэр эцэг за эцэг гэхгүйгээр ихчүүж бол хинч ажиж болно шүү дээ. Хүүхдээ тэжээнт тэтгэхээс ноцтой зайлсхийсэн тохиолдолд тухайн хүүхэд яг тийм өсөх, цангах, энээс болоод өвчтэй болох за цаашлаад өвлөх хүүтэнд хүүтний нэг хувцастайгаас болоод хөлдөх, бэртэх ямар нэгэн байдлаар эмчилгээ бие махбодын хохирол амссан тохиолдолд яг уу хохирлын хэмжээнээс нь шалтгаалаад тухайн үүргээ биелүүлээгүйгээс цугтсан тэр гэр бүлийн гишүүнийг байсан тэр эцэг юм эхийг нь яг уу албадлагын журмаар тэр үр дагавар хохирлын найруулгах энэ нөхцөл байдлыг яг уу үүргээг биелүүлээгүйгээс үүсэх үр дагаврыг арилгах гэдэг юм хууль зүгээрх тавьчихдаг байна. За тэгээ түрүү хэлсэнтэй хохирлын хэмжээ хэр байгаагаас нь шалтгаалаад захиргааны арга хэмжээ яах вэ? Эсвэл эрүүгийн арга хэмжээ яах вэ гэдгийг ингэ тогтоож өгдөг.
За эрүүг арга хэмжээ гэдэг нь одоо нэг шүүх хурлаас бүгд найрамд Монгол ард усын нэрийн өмнөөс гэдэг ингээд нэг ядан тогтмол уншдаг тийм ээ. За хүүхд хүүхд тасар хамтламжлах үүрэгт ажиллах хаан ганцнаас үүдэл 40 төргийн хохирол учруулсан тул таныг тедэн дөрөөр торгов. Таныг тедэн сар байршил зүгээр сайншлаад тухайн хүүхэд 8 насаа алдсан ч юм уу гэр бүлийн гэрч 8 насаа алдсан тохиолдолд хэдэн жил 20 ч гэдэг юм уу. Ингээ хүндрүүлэн үзэх тэр зүйл ангаар ингээд яллаад явчихдаг. Энийг хэлж байгаа гэсэн. За. За, дээр болохоор энэ гэр бүлийн гишүүдийн эдлэх, ирэх, хүлээх үүргийг бас Монгол улсын үндсэн хууль анх тусгаж өгсөн. За, мөн дараа гэр бүлийн тухай хуулийн 9-р зүйл заагаад өгсөн. За, мөн гэр бүлийн тухай хуулийн 10-р зүйл бас яг заагаад өгсөн байдаг. Гэр бүлийн гишүүдийн ирэх үүргийг. За. За энэ нэг болохоор энэ бол миний яг дагаж явдаг мөрдлөг. Одоо миний философи гэсэн. Таны юу хийх нь надаас хамааралтай байдаг. Энэ бол үүрэг гэж. Энэ болохоор тухайн эртний грекийн сэтгэгчийн хэлсүүг байдаг. За энэ мань юу гэж энийг би яагаад заавал ингэж бичжээ гэхээр нөгөө та эрхээ эзлэх гэж байгаа бол өөрөөр хэлбэл гэр бүлийн гишүүд бол та өөрийнхөө ажил амьдрал эрхээ эзлэх гэж байгаа бол эхлээд үүргээ биелүүлэл гэсэн юм утга төгөлдөг гэж би хэлж байна. Энийг л яг хэлж байна. Яг тэр шиг би ээжлэх хэрэгтэй, би тийм хэрэгтэйгээд гэртээ гэр бүлийнхэн гişүүд за цаашаад нөгөө нийгмийн хүрээ томроод олонны таамтал ажил тэгж өрлөд байж болох байхгүй л гэдгийг л яг хэлж гээд байна багш нь. За. За тэгвэл төрөний миний хэлсэн үндсэн 3 төрлийн эрх зүйн талаас нь эрхийг нь эрх зүйн талаас нь үүргийг нь ингээд тодорхойлоод өгсөн. За тэгвэл яг гэр бүлийн тухай хуулинд 10-р зүйл гэрлэгчдийн яг ямар эрхтэй, ямар үүрэгтэй гэдгийг бас заагаад өгсөн багш нь одоо танарт харуулж байна. За энэ нэгдүгээрт их нь гэр бүлээ төлөвлөх эрхтэй байдаг гэрлэгчд. Өөрөөр хэлбэл за хоёлаа гэрлээ. За хоёлаа хоёр хүүхэд болно шээ. За хоёлаа машинтай болно шээ гэдэг юм уу. Энийг төлөвлөх эрх нь гэр бүлийн гишүүдэд байна. За хоёрдугаарт нь оршин суух газраа эрхлэх, ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох хэрэгтэй байдаг гэр бүлийн гишүүд нь. Хаана оршин сууж амьдрал, хаан тэнд ажил байна тийм ээ. Хаан чөлөөтэй мэргэжлээрээ ажиллаж болох нь гэдгийг яг тухайн гэр бүлийн гишүүд өөрсдийнхөө эрхээр сонгох ёстой байдаг. За нэгэнт хүүхдтэй болсон чи хүүхдээ тийжэн тэтгэхэд бол юу ч хийсэн яах вэ гэж өөрөө хүсэж сонгол бас болж байна. Энэ бол тухайн тэр гэрлэгчдийн гэр бүлийн гишүүдийн хооронд л сонгох хэрэгтэй их болж байна. Алдагдлын хүчээр биш гэсэн. За гуравдугаар нь хувьд эд хөрөнгөтэй байх. За энийг би танаас өөрт нь хэлжсэн. За тэгтээ одоо дахиад нэг сануулж байна. Гэр бүлийн гишүүдийн хувьд бол эд хөрөнгө нь дандаа хамтын юм байж болдоггүй. Өөрөөр хэлбэл тухайн гэр бүлийн гишүүдийн эхнэрийн нөхрийн үр хүүхдийн тийм ээ өөрийнх нь тэр нас, мөхөөс, мэрэгжил, онцлогт тохирсон эд хөрөнгийг яг уу тухайн гэр бүлийн гишүүд болох эхнэр, эсвэл нөхөр нь, эсвэл үр хүүхэд нь яг өөрийн хөрөнгө болгож албан ёсны тийм өмчтэй байх хэрэгтэй байдаг. За жишээ нь юу гэдэг эхнэр нь энэ миний бид нар гэртээ тэр гэр бүлийн гишүүд чинь энэ чинь би хэрэглээгээ нөхрийнхээ сахлын машиныг аваад иж болохгүй шүү. За эсвэл за хоёулаа гэртээ тэр гэр бүлийн гишүүд юм чи яад юм байв гэж ажилхал нэг юм хамтын юм чигээд нөхөр нь эхнэрийнхээ алтан юмыг аваад иж болохгүй даа л ажилхал. Яг тухайн хүний гишүүдийн хэрэглэгдсэн онцлогоос нь шалтгаалаад ховёрт төлөвлөхтэй гэж болсон. За мөн хуурт төрөнгөтэй байх хэрэгтэй гэж болсон. За мөн дундаа хамтран өмчлөх, эд хөрөнгөө эзэмших, ашиглах, захиранд зарцуулах эрхийг нэг хав чөлөөтэй эзэмших хэвээр. За хамтдаа гэр бүлийнхээ эрхтэн зориулж хамтдаа зурхтаа бай. Гэр бүлийнхээ эрхтэн зориулж хамтдаа хөргөч яв. Гэр бүлийнхээ эрхтэн зориулж хамтдаа нэг машин авъя гэдэг юм уу тийм ээ. А ингэсэн тохиолдолд чиний юм гэж юу байдгийг тэгэж авсан тохиолдолд яг уу яг л тухайн хөрөнгөө хамтран эзэмшээд хамтран ашиглаад хамтран захиран зарцуулах хэрэгтэй байдаг. Нөхөртэй хэлэхгүй, эхнэртэй хэлэхгүй байшингад зарах, нөхөртэй хэлэхгүй, эхнэртэй хэлэхгүй машина зарах ийм асуудал байж болох гэсэн. Монгол улсын
гэр юу Монгол Улсын банк санхүүгийн байгууллагууд ингээд зээлийн хүсэлт гаргадаг. Иргэд за ингээд тийм Баянгол дүүргийн 7-р хорооны 9-р байрны 45 м квадрат 2 евро байр ингээд зарах гэсэн юм ахэр хамтрын эзэмшигчээр аваад ирэх гэж ингэж хэлдэг. Энэ байна нөгөө энэ бол хэрэв хамтрын эзэмшигчийн албаас нэг гэрчлэгэн дээр бичүүлсэн бол зайлшгүй 1 өнө 2 өнө 3 өнө бүгд төр очиж албаасаа зөвшөөрч тэгжээ зар тэгжээ тэр нь хууль ёсны болдог. Тихгүйгээр хин нэгэн хүнд бусдаа хэлэхгүй дураараа эд хөрөнгөө захиран зарцуулах эрхгүй байдаг. Тэр өмч хөрөнгийг л дундаа хамтран өмчлөх эд хөрөнгө гэж ингэж хэлдэг. За дөрөв тавдугаарт нь материалын болон сэтгэл санааны хохирлоо буруутай итгээд төг гаргуулах хэрэгтэй байдаг. Хин буруутай итгээд нь. Гэхдээ энд нэг онцлог байгаа. А ерөнхийдөө юу л онцлогийн хэрэг гэр бүлийн гишүүд дотоодч байж болно. А энэ бол гэр бүлийн гишүүдээс гадуурч байж болно. Хин буруутай итгээд дээр яг уу материалын болон сэтгэл санааны хохирлоо багдуулдаг. Өөрөөр хэлбэл нөхөр нь эсвэл эхнэр нь байн гарьхсдаг, мансуурдаг, зодон зохио байдаг. Ингэж хагаад эргээд гэр бүлийнхэн гишүүдийн хэн нэгэнд бие махбодын гэмтэл учруулсан тохиолдол. Эсвэл сэтгэл санааны гэмтэл учруулсан байх юм уу? Ийм байж болно. Тэгвэл тэр хэн буруутай байгаа тэр итгэлд нь яг тухайн хохирсон иргэндээ гишүүндээ гэр бүлийнхэн яг хохирлын багдуулах хэрэгтэй байдаг. За мөн гэр бүлийн гишүүдээс гадуур бас гишүүд байх нийгмийн иргэн байж болно тийм үү хохирол багдуулах ёстой иргэн байж болно. За тэгвэл үүргийг бас тодорхойлоод өгсөн байдаг. За чиний би нэг буруу бичлээ. За үүргийг тодорхойлоод өгсөн байдаг. Нэгдүгээр би биедээ үнэнч байх ёстой гэдэг ингээд заадаг. Би биедээ үнэнч байх ёстой. За хоёрдугаарт нь үр хүүхдэд өсгөн хүмүүжүүлэх ёстой гэшүү гэдгийг яг уу гэр бүлийн гишүүн гэрлэгчдэд ингээ үүрэг болгоод заахад өгсөн. За мөн бие биенээ халамжлан хүндэтгэх ёстой. Бинийг бас хуулинд заагаад өгсөн байдаг юм. За мөн хуулинда бие биенээ тижээнд тэтгэх туслах ёстой гэдгийг ингээ заагаад өгсөн байдаг. За мөн тавдугаарт нь гэр бүлийн гэр бүлд шаардлагадах эдийн засгийн нөхцөлийг бүрдүүлэх ёстой гэж заагдсан. Гэхдээ энэ дөр онцлог хуулийн дагуу бүрдүүлэх ёстой гэдэг ингээд бүр журамтай заагаад өгсөн байдаг. Би гэр бүлийн эдийн засгийн байдлыг сайжруулах гэдэг хууль бус аргаар ямар нэгэн байдлаар мөнгө олох нөхцөл боломж байхгүй шүү гэдгийг чинь үндсэндээ тэр хуулиндаа гэр бүлийн аюул эрх хүргийн журамтай зохицуулаад өгсөн байгаа нь хуулийн дагуу гэдгээрээ тодорхойлтоод гараад ирч байгаа. За мөн бибинэ альва хэлбрээр хүчирхийлэхгүй байх гэдгийг бас заагаад өгсөн. За гэтэл альва хэлбэр гэдгийг мань яг нөгөө бид нар өмнө засгийн газрын журмыг би ярьж өгчээсэн бас мөн гичээл дээр үзсэн нөгөө хүчирхийлэл хэлбэрүүдийг хэлж байгаа юм гэсэн. Нөгөө бие махбодын хүчирхийлэл, сэтгэл санааны хүчирхийлэл, үл хайхрах, асар халамжлахгүй байх. Тэ мэ? Хүчирхийллийн тэр хэлбэрүүдийг яг би биедээ үзүүлэхгүй байх гэдэг сануулж байна гэсэн. За ингээд нэг онцлог байдаг хууль гэр бүлийн тухай хуульд угийн бичиг хөтлөх үүрэгтэй гэдэг ингээд заагаад өгсөн байдаг ханаас. За гэтэл яг юм дээр болохоор угийн бичиг хөтлөх чадж байгаа айл хийдэг хөтлөх чадахгүй айл бас хийдэг гэдэг нь бол яг энэ бол тийм асуудалтай эргэлзээтэй зүйл. Гэтэл дааж гэр бүлийн тухай хууль 10 дугаар зүйл ингээд заагаад өгсөн байдаг. Би бол дүүдэд найдчихдаг байхгүй юу? Би ерөөс угийн бичгүүд ч мэдхгүй үзэхгүй яг миний амьдрал бол. Гэтэл манай дүүх ингэж батын дэлгэрийн дөржийн тэр гэдэг л амар 7-8 үеийн ярьж байгаа. Тэгээ яг нэг эцэг их хүүхдүүд болно гэдэг. Тэгээ одоо за чи мэдчихэж байгаа юм чи дараа нь би угийн бичиг надаас юу ягаад угийн бичиг өрсөх шаардлага бол би ч юмс болоод авчигээ сайхан. Тэгэл манай дүү чинь тэр бүх хэл манай удам хаана эцгийн удам ясан төрөл хаанаас гарлаа цусан төрөл хаанаас гарлаа гөр яг таг мэднэ. Би бол залхуурч уул нь би айлын томоор угийн бичгийг би үргэлжлүүлэх ёстой байхгүй. Тэгэл үгүй залхуураад дүүтэй найцсан юм. Нэг юм сонирхолтой байна. За.
За дараач гэнэ. За тэгвэл энэ миний саяны дурдаад байгаа тэр эрх, тэр дурдаад байгаа үүргийг ямар байдлаар хэрэгжүүлэх вэ? Ямар аргаар хэрэгжүүлэх вэ гэдэг юм бол сайд. За нэгдүгээр нь өөрөө бие даан хэрэгжүүлэх. Өөрөө бие даан хэрэгжүүлэх. Тухайн иргэн бие дааж нөгөө саяны хэлээд байгаа эрхүүд ямар ямар эрхүүд өгдөг гэдгээ тэр бие дааж хэрэгжүүлж болно. За бие даан хэрэгжүүлэх боломжгүй иргэд ээж болно. Бид нар өднө үзчихсэн тийм ээ. Иргэний эрх зүйн бүрэн чадамжтай, бүрэн бус чадамжтай, заримдаг чадамжтай. За хязгаарлагдмал чадамжтай эсвэл чадамжгүй иргэд нэг гэр бүл байж болно. Эдгээр иргэд яг үхээр яг нөгөө нас бие сэтгэхүй тэр юу н онцлогоос шалтгаалаад яг бие дааж хэрэгжүүлэх үү, бие дааж хэрэгжүүлэхгүй юу гэдэг нь яг өөр өөр байдаг. За төлөөлөл хэрэгжүүлэх. За энэ маань яг нөгөө миний түрүүний хэлсэн бие дааж хэрэгжүүлэх боломжгүй субъектууд яг уу гэр бүлийнхэн бүрэн чадамжтай гишүүдэд төлөөлөлөө хэрэгжүүлдэг. За жишээ тахир дотоод иргэн байж болно тийм үү? Юу гэдэг одоо төдөө хувийн 70%, 60%, 90% хөдөлмөрийн чадвар алдалттай тийм иргэд байж болно. За эсвэл тэр нөгөө юу гэдэг үлээ нөгөө эрх зүйн хөлсөн дээр чинь тижээгч алдсан тэтгэр авдаг нь эрх бүхий иргэн байж болно. Өөрөөр хэлбэл нөгөө насанд дөрөв хүүхдэд нөгөө эцэг эмх хий аль нэг нь нас авсан тохиолдолд тижээгч алдсан тэтгэр авах хэрэгтэйгээ заагаад байгаа юм тийм ээ. Тийм тохиолдолд насанд дөрөв хүүхэд өөрөө банкнд очиж тэр бүтээр авах эрх байхгүй. За нөгөө хөдөлмөрийн чадвар алдалттай иргэн маань өөрөө банкнд очиж тэтгэр авч чадахгүй. За эсвэл өөрөө төр эрх бүхий байгууллагт очиж хүсэлтээ гаргаж өргөлөн гарах эрхгүй байж болно. Энэ үед гэр бүлийн тэр гишүүд нь тухайн эрхийг нь хамгаалж яах вэ? Эрхийг нь за ингээд төлөөлөл хэрэгжүүлэх юм боломж яах вэ? Боломжгүй иргэд нь яах вэ? Төлөөлөл хэрэгжүүлэх хэрэгтэй. Боломжтой иргэд нь болохоор өөрөө бие даан хэрэгжүүлдэг. Ийм байдаг юм хана. За энэтэй улбалаад тэр эрхээ хэрэгжүүлэх зарчим үйлчилдэг бас. Энэ нь болохоор нэгдүгээр энэ эрхээ хэрэгжүүлж байгаа байдал үүргээ хүлээж байгаа байдал бүгд хууль ёсны байх ёстой. Одоо чинь гэр бүлийн нийгмийн эзэн засгийн байдлыг сайжруулах гэхэд хууль босоор сайжруулж болохгүй гэдэг юм жийл. За мөн шударга байх ёстой. Эрхээ хэрэгжүүлж байгаа нь үүргээ хүлээж байгаа нь. За мөн эрхээ хэрэгжүүлж байгаа үүргээ хүлээж байгаа нь хүнлэг ёсыг эрхчлэх ёстой. Энэ нөгөө ахуйхэд бас зарчмууд үйлчилдэг байхад. За мөн гурав дахь зарчим нь болохоор тухайн эрхээ хэрэгжүүлэх одоо үг хэлэн за би үг хэл үзэл бодлоо хэлээ тэр хэл илэрхийлэгээл ингээл гараал үгэл тэгвэл өө тэр нөгөө гудамчны хуулиан тэр лац үсгэлтийг тэр навч тэр шаар гэж ингэж ярьж болохгүй нь тухайн хүн. Тэгжэн гэдэг нь тэр хэлэх гээд байгаа үзэл бодлоо илэрхийлээд байгаа хүмүүс маань бусдын нэр төр алтар хүндийг гутааж байгаа ийм хэлбэр болоо явчихдаг. Тэгэхээр хууль ёсны байх, шударгаас хүнлэг ёсыг эрхэмлэх, за хүний нэр төр, алдар хүндийг ашиг сонирхлыг хүндэхгүй байхаа яг уу энэ ихэд хэрэгжүүлнэ л гэсэн. За бас энэ гэр бүлийн гишүүдийн тэр эрхээ хэрэгжүүлж байгаа тэр байдал нь яг уу өөрсдийнх нь хүсэл зоригийн дагуу өөртөө сайн дураараа эрхээ ийлэх ёстой гэдэг тийм шинжийг бас агуулдаг байна. За гэр бүлийн хамгаалалт. За энэ гэр бүлийн хамгаалалт гэдэг маань саяны миний хэлээд байгаа, яриад байгаа, дурдаад байгаа тэр зөрч эрхүүдийг зөрчигдсэн тохиолдолд сэргийлэх явдлыг хэлдэг. Энэ сэргийлэх явдлыг хэлдэг бөгөөд Яа, чи дэр би нэг ханиад хурч хэлж яана яста баларх нэ. Хилдэг бөгөөд за энэ нь болохоор хуулиар хамгаалагдсан эрх хууль ёсны ашиг сонирхлоо хамгаалуулах эрхийн хүрээнд явагддаг. Амьд явах эрхтэй, амьд явах эрхийг минь санаатаагаар зөрчих хиллээ. Оршин суугаа газар чөлөөтэй сонгох эрхтэй. Чөлөөтэй сонгох эрхийг минь
зөрчих гэлээ гэдэг юм үү те. Ямар нэгэн байдлаар өөрийнх нь ирэх зөрчиж байгаа тохиолдолд тэр болон гэр бүлийн гишүүд нь ирэх зөрчигдөж байгаа тохиолдолд тэрнийг сэргээж байгаа, зөрчигдсэн тохиолдолд сэргээж байгаа, зөрчигдөж байгаа тохиолдолд хамгаалж байгаа тэр байдлыг л гэр бүлийн хамгаалалт гэж ингэж нэрлэдэг байна. А гэр бүлийн хамгаалалт нь гол шинж нь тухайн ирэх зөрчигдөхөөс өмнөх байдал төрнэс дээр байдал сэргийхэд л оршдог. За би өнгөрсөн 3 өдөр уучлаарай юм байна. Аа мэдээ уншчихлаа. Би төгсөн чинь тухайн мэдээнд дэр ингэж байгаа нөгөө Монгол улсын хувьд Монгол улсын гэр бүлийн чөлөөтэй оршин суух газараа сонгох хэрэг зөрчигдөж байна гэдэг ингээд телевизээр яриад байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө 100 айлын хэдэн гэр хорооллын чинь нураагаад оронд нь орон сууцчуулаа тэгээд зөрүүлээ дэргээд нөгөө тэр гэр бүлийн гишүүд бүх гишүүдтэй намтаж яг ингээ гэрээ байгуулад шинэ байранд шууд ингээд оруулахаар ингээд зохицуулалт хийгээд ингэж байгаа юм байна. Гэтэл нэгэн айл оо биш тэр уучлаа тэр мэдээл биш юм байна. За тэгтээ тэр ярьж чинь нэг хэсэг айл нь болохоор нүүхгүй ээ. Ингээд нөгөө миний төрөний хилээд байдаг нөгөө миний ихэнд бусдын үү миний их бусдын үүргээр нөхцөлдөх хэрэгтэй гэдэг тэр нөгөө зарчим алдагдаад байдаг. Ийм тохиолдол гарч ирдэг. За гэтэл бас нэг хоронд өнгөрсөн 9 сарын эхний мэдээлэл нэг хоронд ерөөс огт цэсрэлэг байдгүй нөгөө гэр бүлийн үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх тэр эрхээ хэрэгжүүлэхэд тул зөвхөн тухайн хороон нутгийн төсөв цэсрэлэг байх гэсэн чинь нэг айлын нэг гишүүн ерөөсө үгүй би энэ газар чөлөөлөхгүй би хүүхдээ үгүй гэхдээ би газар чөлөөлөхгүй би амьд өөр газар амьдрахгүй энэ байна гэдээ ингээд цэцэрлэгийн башин байрх тэр газар нь зогсон байдлаар ороод 2 жил болж байгаа. Ийм мэдээлэл. Энд ихтэй зүрх миний ихийг зүрчих гэлээ гэж ингэж ярьж байгаа. Гэтэл тийм биш байгаа байхгүй. Ийм тохиолдолд энэ бол гэр бүлийн гишүүдийн хамгаалалт болохгүй л гэсэн. Эдгээр зэрэг оршин суух газраа чөлөөтэй сонгож байгаа ч гэсэн эдгээр тэр өөр үүсэл болоо чөлөөтэй илэрхийлж байгаа ч гэсэн энэ бол тэр гүний хамгаалалт бол гэр бүлийн хамгаалалт гэж албан ёсны юм биш. Нөгөө хууль ёсны зарчим, шударга ёсны зарчим гэдэг чинь энэ дээр яг алдагдчихж байгаа хэрэг болж байна. За. Гэр бүлийн эрхийн хамгаалалтын асуудлууд гэж. За энэ дээр өөрөөр хэлбэл яг ямар хамгаалалтыг хэрэгэлдэг вэ? Ямар асуудлууд хамаардаг вэ? Энд гэдгийг яг тодорхойлж өгдөг. За нэгдүгээр нь эрхээ хамгаалах арга хэлбэрийг тогтоож өгөх ёстой. Нөгөө нэг олон эрхүүдийг ямар аргаар хамгаалах вэ? А тэр арга ямар хэлбэрээр хэрэгжүүлэх вэ гэдгийг яг тогтоож өгөх ёстой гэдэг. Эрүүл аюулгүй орчинд амьдрах нь гэж үр хүүхдээ би аюулгүй байлгах нь гэж одоо чи нэг би үр хүүхдээ аюулгүй байлгах нь би үр хүүхдээ 50 унтулмаар юм чичээд үсэн ихэд буу арай л тэрэ төрөөд манад ээж болохгүй шүү дээ. Энэ бол арга хэлбэрийн зөрчлөн гал. Гэтэл өөр бас арга үзүүл нь тийм ээ. Хүүхдээ аюулгүй байлгахын тулд одоо чи гэр хорооллын гэрте хүүхдээ аюулгүй байлгахын тулд галаас ол байлгах шийдэх юм уу? Эсвэл нөгөө галтай ойрхон зүйлийг нь даалт зүйлээ даалт хийх шийдэх юм уу? Энэ нь болохоор тухайн хүүхдээ тайван амьдрах эрхийг нь хамгаалах арга хэлбэрийг нь яаж зөв тогтоох вэ гэдэг нь яг энэ асуулын гол очин орч байгаа. За хоёрдугаар нь хамгаалалт хийх эрхийг хэрэгжүүлэх үндэслэлийг тогтоох. Яах гээд хамгаалаад байгаа юм бэ гэдгийг нь тогтоож үзтээ. За гуравдугаар нь хамгаалалт хийх эрх бүхий этгээдийн хүрээг тодорхойлох. Өөрөөр хэлбэл хэн гэдэг субъект гэр бүлийн эрхийг хамгаалах вэ гэдэг асуултын тогтоно гэсэн. Гэр бүлийн хамгийн анхны шатны хамгаалах хүрээ нь гэр бүлийн гишүүд өөрсдөө байдаг. Эцэгх нь. За дараач хүн болохоор тухайн хорооны жигд юм уу тухайн дүүргийн эрх бүхий байгууллагууд байдаг. За тэгээд сүүлдээ Монголын төр үеийн хамгийн том эрх бүхий этгээд нь Монголын төр болоод явчихдаг. За дөрөвдүгээрт нь хамгаалалтын аргыг хэрэглэх журмыг тогтоож өгөх ёстой байдаг. Энэ нь болохоор Монгол зөвхөн гэр бүлийн гишүүд биш
гишүүдээс гарахгүй яг засаг захиргааны ирэх бүхэл байгууллагаас гарч ирдэг. За гэр бүлийн гишүүд ингэж хамгаална. Хүчирхийлэл төрсөн иргэдийг ингэж хамгаална. Эрхийн хамгаалалт юу эрүүл мэндийн хамгаалалт гэж хэлэхэд ингэж хамгаална гэдэг тэр журмыг нь төрийн ирэх бүхэл байгууллагад огтааж өгдөг. За дараач нь хамгаалалтын арга хэрэгслийг хэрэгжүүлэх явцад үүсэх харилцаанд оролцох субъектүүдийн эрхийг тодорхойлох. За энэ нь нөгөө хамгаалалт хийх бүрийн эрх бүхий этгээд хүрээг тогтоочод хин хин хамгаалах вэ гэдгийг тогтоочод тухайн этгээдүүдийн буюу иргэдийн албан тушаалтны эрхийг нь тодорхойлж өгч гэсэн. За энэ албан тушаалтын гэр бүлийн хүчирхийлэлд өгсөн иргэдийг хамгаалахдаа ийм аргаар хамгаална. Хамгаалалтаа ийм баг хэрэгсэл хэрэгжүүлж болно. Хамгаалалтаа ийм эрхтэйгээр үүрэгтэйгээр орсон гэдгийг юу албан ёсоор тодорхойлоод заагаад өгч яана гэсэн. За энэ маань гэр бүлийн эрхийн хамгаалалтанд хамрагдах асуудлууд болоод явж байгаа гэсэн. За. За ер нь бол гэр бүлийн эрхийн хамгаалалт гэдэг маань яг юу гэсэн үг вэ гэхээр эрх зүйн буюу хуулийн журмын хуульчилсан актыг ашиглан хууль бус үйлдлийг таслан зогсоох зөрчигдсэн эрхийг сэргээх тэр механизмыг л үндсэндээ гэр бүлийн эрхийн хамгаалалт гэж ингэж нэрлэдэг байна. За. За гэр бүлийн хамгаалалтын арга нь нэгдүгээр эрх зүйн хамгаалалтын арга гэж байдаг. Өөрөөр хэлбэл шүүхийн хамгаалалтын арга. За хоёрдугаар нь эрх зүйн бус хамгаалалтын арга гэж байдаг. За энэ нь болохоор шүүхийн бус хамгаалалтын арга. Ингээд үндсэндээ гэр бүлийн эрхийн хамгаалалтыг хоёр ангилдаг. Өөрөөр хэлбэл гэр бүлийн гишүүдийн эрхийг хамгаалах арга нь хоёр байдаг. Нэгдүгээр нь төрийн юу шүүхийн, хоёрдугаар нь шүүхийн бус буюу эрх зүйн бус гэсэн ингэж үндсэн хоёр ангилдаг. За. За тэгвэл шүүхийн хамгаалалтын арга гэж. Гэрлэл цуслахтай холбоотой шүүхийн арга. За хоёрдугаарт нь хүүхдийн эцэг эхийг тогтоохтой холбоотой шүүхийн арга гэж байдаг байна. За гуравдугаарт нь тэжээвэн тэтгэлэгтэй холбоотой шүүхийн арга гэж байдаг байна. За дөрөвдүгээрт нь өрчлөлттэй холбоотой шүүхийн арга гэж байдаг байна. За тавдугаарт нь хүчирхийлэлттэй холбоотой шүүхийн арга гэж ийм үндсэн таван төрлийн аргаар тухайн гэр бүлийн гишүүдийн эрхийг хамгаалдаг байна. За тэгвэл задлаад явчихъя. Гэрлэлтэй цуслахтай холбоотой арга гэж ямар арга байдг вэ? Нэгдүгээр нь гэрлэл цуслах тэр одоо холбогдож хүүхдийг хэн асрамжлах вэ гэдэг асуултыг шийдэж өгдөг юм байна дээ. За мөн хүүхдийн тэтгэлгийг тогтоож өгдөг. За хүүхдийн тэтгэлгийг тогтоохдоо нөгөө насны хэмжээс шалтгаалаад жишээ 0-аас 5 нас, 5-аас 10 нас, 10-аас 15 нас гэдээ ингээд онцлогоос нь шалтгаалаад хэрэглээнийх нь онцлогоос нь шалтгаалаад тэтгэлгийн хэмжээ тогтоогддог. За мөн гэрлэл цуслахтай холбоотой асуудлууд бас хөдөлмөрийн чадваргүй нөхөр эхнэрээ тэжээнт тэтгэх тэр асуудал бас хүндэгддэг. За мөн хамтран өмчлөх дундын эд хөрөнгийг хуваах асуудлыг бас хилэлцдэг. За ингээд гэрлэл болон энд гэрлэл цуслах холбоотой асуудал дээр бас гэрлэлт болон гэрлэлт цуцлалтыг хүчин төгөлдөр бус гэж тооцохтой холбоотой тийм асуудлыг яг уу энэ нэгдүгээр аргаар яг уу шийддэг байна. Гэрлэлт цуцлалтай холбоотой шүүхийн арга. За ер нь бол гэрлэлт цуцлах буюу гэрлэлтийн цуцлах талаар шүүх хурлын ингээд практик ингээд байдлыг хараад байхад гол төлөв гэр бүлийн гишүүдэд миний түрүүний сайн дурдсан аргуудаас хамтран өмчлөх дундын эд хөрөнгө хуваах тал дээр хамгийн их маргаа үүсгэдэг. Нийт гэрлэл цуцлалтын 80% нь энэ асуудал дээр яг уу маргаантай байдаг. За тэгээд үлдсэн 20% нь гол төлөв хүүхдийн асрамжлагтай холбоотой асуудал байдаг. Хин хүүхдэд авч тэжээнт итгэх үү гэдэг асуудал бас маргаа үүсгэдэг.
За Монгол улсын шүүхэн гэр бүл цуцлах шүүхэн тухай хуулиар болохоор үгүй гэр бүл цуцлалтай холбоотой тэр гэр бүлийн тухай хууль дээр болохоор гэрлэлтийг цуцлахдаа хүүхдийг тэжээнд тэтгэх асуудал юм гол төлөв ихийнх нь асрамжинд үлдэнэ гэж ингэ заагаад өгсөн байдаг. За их нь асрамжлан халамжлах чадваргүй юм тийгээгүй байвал энийг нэцэг нь авч асаж хүмүүжүүлнэ гэсэн юм асуудал шүүхурлын шийдвэр байдаг. А гэхдээ энэ бол 7 хүртэлх насны хүүхдийн асуудал. Шүүхийн шийдвэр. За гэтэл 7-оос дээш насны хүүхэд яадаг вэ гэхээр нөгөө өөрийнх нь санал, өөрийнх нь хүсэлтээр хинийхээ асрамжид үлдэхөө гэдэг шүүх шийдэж өгдөг. Ихтэйгээ байх юм уу, эцэгтэйгээ байх юм уу гэдэг. Яа шүүх шийдэж өгдөг. За ингэхээр яг хоо энэ хоёр төрлийн асуудал нь болохоор Монгол улсын иргэний шүүхийн тогтолцоо буюу гэрлэл цуцлах асуудал холбоотой гэсэн хамгийн хүндэгдэж явдаг ийм асуудал байдаг юм. За хоёрдугаарх нь хүүхдийн эцэг эхийг тогтоохтой холбоотой шүүхийн арга гэж. За энэ маань үндсэндээ тухайн хүүхдийг элэг бүтэн тийм ээ мөр бүтэн амьдрах эцэгтэй байх эхтэй байх эрхийг нь хамгаалах тэр хамгаалалтын нэг хэлбэр болж өгдөг. За энэ дотор хүүхдийн эцэгийг тогтоохтой холбоотой шүүхийн аргад дотор ямар ямар аргууд байдг вэ гэхээр нэгдүгээр хүүхдийн нэр овог солих, нэрийн солих. За эсвэл хүүхдийнхээ эцгийн нэр, эхийн нэрийн авахтай холбоотой маргаан үүсэж болно. За мөн тухайн хүүхдийн эцэг байх, их байх эрхийг нь хязгаарлах, эсвэл сэргээх ийм холбоотой асуудлууд үүсэж болно. За мөн эцэг ихэнх гэрлэлтэд цуцлууснаар нөгөө хүүхдэд хүмүүжүүлэх журам дээр хүмүүжүүлэх асуудал дээр маргаан үүссэн тохиолдолд бас энийг шүүхөр тогтоож болно. Ийм байдаг юм. За Монгол улсын шүүхийн шийдвэр ингээд судалгаанаас харахад хүүхдийн эцэг их тогтоохтой холбоотой шүүх хуралдаан болсон нийт шүүх хуралдааны бараг 90-99% нь эцэг тогтоох шүүх хуралдаан байдаг. За их тогтоох шүүх хуралдаан гэд нэг миний санахын нилээ хэдэн жилийн өмнө нэг удаа яг тийм шүүх хурал болж их хин тогтоож ирсэн тохиолдол байдаг. 1999 оны үед миний мэдлэг. За тэгвэл тэрнээс хойш ийм их тогтоох шүүх хуралдаан болж л байсан байх басан. А гэхдээ 190% нь бараг 99% нь эцэг тогтоохтой холбоотой шүүх хуралдаан байдаг. Ийм онцлогтой байдаг. За 3 дугаарт нь тижээнд тэтгэхтэй холбоотой шүүхийн арга гэж ингэж байдаг. За энэ үндсэндээ ямар асуудлууд байдаг вэ гэхэд тэтгэлгийн хэмжээг солих, өөрчлөх, тижээнд тэтгэх тухай үүргэс зайлсхийсэн тохиолдолд нөхөн төлүүлэх, хариуцагчаас зардал гаргуулах тийм ээ. Ерөнхийдөө тэр гэр бүлийн гишүүд тижээнд тэтгэх ёстой гишүүдийг хэрхэн тижээж вэ, хэрхэн тэтгэж вэ? Тэтгэлгийн хэмжээ, тижээхийн хэмжээний талаар л холбоотой маргааныг л яг уу энэ төрлийн шүүх хурлаар зохицуулдаг. За энэ дээр тэтгэлгийн хэмжээг өөрчлөх асуудлаар бас маш их маргаан үүсдэг. Хүүхдүүдийг хэрэглээ тийм ээ өмсөж зүүсэн, идэж уусан, сурж боловсруулсан тэр хэрэглээнээс шалтгаалаад нас томрох тусам, ихсэх тусам хүүхдийн тэтгэлгийн хэмжээ нэмэгддэг. Яг энэтэй холбоотой шүүх хурлаан бас их маргаан үүсдэг. Анх хоёлаа салхахтаа тэрте тэргүй 40 сая төгрөг байв дээ. За яг хөө эдийн засгийн өсөлт тусвал би 50-60 мянга болгоё гэж би бодсон. Гэтэл учиргүй их мөнгө нэхлээ гэж ингээд маргаа үүсдэг байхгүй. Гэтэл яс юм дээр нөгөө хүүхд наа томрох тусам хэрэглэн хэр байна гэдгийг яг хөө нөгөө тижийн тэт хүүхдтэй эцэг юм уу эсвэл их нь яг хөө мэддгүү ойлгодгүй юм онцлогтой байдаг байна. За 5 дугаарт нь үрчлэлтэй холбоотой шүүхийн арга. За ийм арга гэж болно. За энэ нь болохоор үрчлэлтийг хүчингүй тооцох талбарт асуудал үүсч болно. За хүүхдийг асар хүмүүжүүлэх байгууллага шилжүүлсэнтэй холбоотой зардлын талаар маргаан үүсэх, эсвэл тэр шилжүүлэхтэй холбоотой дутчихсан юм харыг нөхөн төлөөлөхтэй холбоотой маргаан үүсэх. За эсвэл гэр бүлийн хүчрэх юу үрчлсэн хүүхдээ ямарваа нэгэн байдлаар хүчрхийлэл үртүүлсэн тохиолдолд тухайн асар хамгаалагч харгалзан дэмжигчийг нь хасах эсвэл буруутаа үйл ажиллагааг зогсоох
ийм холбоотой асуудлыг яг үрчлэлтэй холбоотой шүүхийн шийдвэрээр хэрэг марганыг шийддэг байна. За ингээд хүчирхээлтэй холбоотой шүүхийн арга гэж байна. За энэ бол бас мөн нөгөө байн хүр хүүхдэд зоддог, хүчирхийлдэг, сэтгэл санааны дарамт нь байлгадаг, хайхрамжгүй ханддаг, үл хайхардаг энэтэй холбоотойгоор учирсан хохирлыг нөхөн төлөөлөлттэй холбоотой тухайн хүчирхийлэл төртөж хохирсан гэр бүлийн гишүүний эрхийг хамгаалахтай холбоотой ийм шүүхийн арга байдаг байна. За За эрх зүйн бус арга гэж нөгөө би түрүүн та бүхэн хэлжсэн тийм ээ эрх зүйн хамгаалтын арга эрх зүйн бус хамгаалтын арга гэдэг нь сая би бол эрх зүйн хамгаалтын арга нь ярьчихлаа. За тэгвэл эрх зүйн бус арга гэдэг нь өөрөөр хэлбэл шүүхийн бус аргаар. За нэгдүгээр нь төрийн бус бусад эрх бүхий байгууллагуудыг хэрэглэх арга гэж болно. Заавал тэр зөрчигдсэн эрхийг нь сэргээлэх, зөрчигдсэн эрхийг нь яхад шүүхэд хандаад байхгүйгээр шүүхийн гадуур харгаад энэ эрх бүхий байгууллагууд хамгаалтанд авч үзнэ. Эрхийг нь хамгаалж үзнэ. Юутын эцэгийнх нь эцэгэн ч юм уу ихэнх юм өрөөхтэй байнга хүчирхийл дарамтын байдал байх гэдэг хараа хүүхэд мэдээж эрхээ хамгаалахын тулд нөгөө хамгийн наад зах нь нөгөө хүчирхийл үсрэг үндсний төв танд цөл нөгөө асрамжийн байгууллагад хандаж эрхээ хамгаалж болно. Энэ асуудлыг шүүхэд шийдгээд ингээ гүүгүүд авах бас болох уу? Шүүхэд шийдэхгүйгээр шүүхээс наагүй шийдчих болохгүй гэдгийг яг энэ эрх зүйн бос аргаар шийдвэрлэж болдог байна. За мөн хоёрдугаар нь гэр бүлийн харилцааны гишүүд эрх бүхий байгууллагын тусламжтайгаар эрхийг нь хэрэгжүүлэх арга болдог. Яг төрөний нэгдэх аргатайгаа бас ижил утгатай. Өөрөд ихтэй тэр эрх нь хохирсан болон хохирсан гэр бүлийнхэн чинь эрхийг хамгаалах гэж байгаа бусад гишүүд нь эрх бүхий байгууллагатайгаа хамтарч энэ арга хэмжээг хэрэгжүүлдэг ийм аргыг хэлж байгаа гэсэн. За 3 дугаар нь эрх бүхий байгууллагын оролцоогүйгээр эрхээ хамгаалах. За энэ нөгөө гэр бүлийн гишүүд нь шүүхэд шантахгүй, шүүхэн бус аргаар шантахгүйгээр өөрөө эрхээ хамгаалж байгаа тэр аргыг хэлж байгаа гэсэн. Гэхдээ энэ арга нь бас мэдээж ид бүгд хууль ёсны байх ёстой болчтой. Ийм асуудалтай байна. За хамгаалтын төрөвний хэлбэрийг хэллээ. Одоо хамгаалтын аргыг нь бас хэлэх гэж байна багш. За нэгдүгээр нь зөрчигдсэн эрхийг нь хүлэн зөвшөөрөх арга гэдэг байна. За энэ маань гэр бүлийн бусад гишүүнийхээ эрхийг хүлэн зөвшөөрнө гэсэн. За нөхөр ийм үрхтэй, эхнэр ийм эрхтэй зөвшөөрөх. За юу гэдэг эхнэр нь үг хэл хэрэгтэй, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх хэрэгтэй, тэр эрхийг хэрэгжүүлэл За чи дандаа юу гэв юм ядаж нэг сард нэг удаа хог асгачаачээ чи гэмүү сард нэг удаа энэ хөшигний тоос хэрсний тоос сорилчичээ гэж ингэж хэлж болно. Эхлээ энэ чи эмгтэчүүдийн их ажиллагаа суугаад иж бас болохгүй юм тийм үү. Энийг чинь л хэл бас нэг энгийн хэлбэр нь энгийн нөгөө жишээ нь болохоор энд болоод тарчих юм гэсэн. За ямарваа нэгэн гэр бүлийн хүрээ томоохон маш том хэмжээний худалдаа авчих юм шиг маш том хэмжээний гэр бүлийнхаа хүрээнд гэр бүлийнхаа төлөөлж гэрээ хэлцэл байгуулах гэж байгаа тохиолдолд эхнэр нөхөр хоёр очил за эхнэр нөхөр хэлээд тахаа чи хамаагүй чи дуугаач би гэрээ хаомны шийдэе гэж хэлдэг юм уу ингэж болох бас л нөгөө гишүүнийхээ эрхийг хүлэн зөвшөөрөөд хууль ёсных нь байвал тэрийг зөвшөөрөд хууль ёсны бусаар тэрийг хилээд ингээд явж явах ёстой гэсэн. За хоёрдугаар нь зөрчигдсэн эрхийг нь сэргээх ийм байдаг юм. За энэ нь болохоор тухайн эрхийн зөрчигдсэн тохиолдолд яаж хэрэгжих вэ? Гэсэн. Тэгэхээр гол төлөв энэ төр болохоор нөгөө бие махбодын хүчирхийлэл сэтгэл санааны хүчирхийлэл дүрч байгаа өртөө тохирсон ийм тохиолдолд тэр эрхийн сэргээх үйлдэл байдаг. Гол төлөв. За 3 дугаарт нь эрх зөрчсөн үйлчлэгийг таслан зогсоох. Өөрөөр хэлбэл энэ нь төрийн албадлагын арга гэж хэлж байгаа гэсэн.
нөгөө эрх зөрчсөн байгаа гэр бүлийн гишүүн эрхийн зөрчөөд байгаа гэр бүлийн гишүүн болон бусад этгээдүүдийн эрхийг хасах хязгаарлах нөгөө шүүхэн шийдвэрээр хойрох эсвэл шүүхэн шийдвэрээр баривчлах тийм ээ энэ аргыг хэрэглэж гэсэн галбадлагын аргыг хэрэглэж гэсэн за дөрөвдүгээрт нь үүргийг албадан бийлүүлэх дижитал тэтгэх үүргээс ноцтойгоор зайлс хийсэн тохиолдол тухайн гэр бүлийн тэр дижитал тэтгэх үүрэгтэй иргэний тэр дижитал тэтгэх үүргийг албадан бийлүүлдэг гэр бүл цуцлалаа өөр хүүхдэд тижинт тэтгэнэ гэж анхлан зогтох тохирчод за сар тутам ч гэдэг ойлрал тутам тэдэн төгрөг өгнө гэж тохирчод за тэгээ тэрнийгээ биелүүлэхгүй зугатаас орхон зайлсан ийм Монгол улсын иргэ зөндөө байдаг хідэн арваараа таалагдана бүр хідэн зугаараа таалагдана гэсэн ч би буруудахгүй яг байдаг энийг яаж биелүүлэхүү гэхээр яаж биелүүлдэг вэ гэхээр тухайн гэр бүлийн нөгөө хүүхдийн тижинт тэтгэж байгаа эхнэр нь ч юм уу нөхөр нь ч юм уу хин үр хүүхдэд тижинт тэтгэж байна тэр хүн маань шүүхүү төсөл гаргадаг. За нөгөө тижинт тэтгэх үүрэгтэй тижинт үүрэг авсан тэр хүн маань биелүүлэхгүйгээр ноцтой зайс хийлээ 1 жил болоо 2 жил болоо гэдэг нь төсөл гаргадаг. За тэгэл тэр хүсэлтийнхэн дагуу нэг шүүх болон ирэхгүй байгаль гүйцдэг шалгадаг. За үүнхээр ажил төрөхгүй болсон эсвэл нэг дампуурч юм ийм байгаа тохиолдолд бас авах арга хэмжээ нарай өөр байх. Тэгсэн чинь бүр цалин хүсэн авдаг ажил мөнгө төгрөг олдог тэг боломжтой эсвэл албатан биелүүл юу бизнесгүй зүгтаас ийм иргэнийг албатан биелүүлэх арга хэмжээ бас өөр үүдэг. Энийг бүр журамдаа заагаад өгсөн. Албан байгуулгатай нарай цалингийн тодорхой хувийн шууд хасаад гэргийг нь үр хүүхдийн даасан шилжүүлдэг. Ингээд цалин авдаг. Ийм журам бас байдаг. Эсвэл гэр орных нь тусдаа амьдарч байгаа гэр орных нь ямар нэгэн хөрөнгөийг нь авч зарж борлуулсан тэрнээс гарсан орлогыг нь нөгөө тэжээнд тэтгэх ёстой хүүхдэд нь зарцуулдаг. Ийм их жоохон байдаг угаасаа Монгол улсад. Тэгэхээр таач Монголын тэр үр хүүхдэд тэжээнд тэтгэх үр хүлээг юу хүүхд асар хамгаалж байгаа гол төлөв ихчүүд байдгийн. За эцэг хүн ч байдаг. Сайхан сэтгэлтэй даа Монголчууд. Энийг бол тоодгүй лээ. Нэстэй чамаас юу ч гортохгүй шээ яаж амтрах юм хараарай гэдэг ингээд явчихдаг. Уул нь бол тэр чинь нэг нь л хоёулаа гэр бүл болол өр хүүхэд болж байгаа тохиолдол аль аль нь л биелүүлэх ёстой л байхгүй. Чиж нөхөрс биелүүлэх ёстой эхнэрш биелүүлэх ёстой. Ийм байдаг байна. За 5 дугаарт нь эрх зүйн харилцааг өөрчлөх дуусгар болох өөрөөр хэлбэл нөгөө гэр бүлийн эрх зүйн харилцааг өөрчлөх. За гэрлэл цуцлах. За эсвэл гэр бүлийн гишүүдийн хэн нэг нь нас барах. Эсвэл ингэснээр яг уу гэр бүлийн харилцаа дуусгар болж байна. За гэтэл гэр бүлийн гишүүд өөрлөлээ, үр хүүхд төсгөө хүмжилээ. Гэтэл үр хүүхдүүд нь тухайн гэр бүлээс аль биесээс өөрх тусгаарлаад өөр газар бүртлээл ингээ өөрчлөгдөж болно. Энийг л яг үхээр эрх зүйн хувьд гэр бүлийн хамгаалалтыг аргад оруулаад явчихдаг байна. За ингээд төгсгөл нь хуульд заасан өөр ямар арга хэрэгсэл байна вэ гэдгийг бас олж тогтоох хэрэгтэй байдаг. Зөвхөн тэр гэр бүлийн гишүүдийн эрхийг хамгаалахад зөвхөн энэ 5 төрлийн аргаас гадна бас орхигдчих үлдсэн. Эсвэл энээс өөрөөр түүний эрх зөрчигдөх магадлал бас байдаг. 1997 онд биш 98 онд нэг гэр бүлийн нэг гишүү эхнэр нөхөр хоёрыг цагдаа баривчлаад үр хүүхдээ асар хамгааллын ажлаас хаан ганц үр хүүхдээ хайж орхисон гэдэг үзүүл ангаар тухайн эцэг эхийг гэр юу шүүхэр ингээд хэргийг нь аваад юу цагдаг юм байгуул хэргийн бүлтэд ингээд шүүхийн ял сонсгохсан яг тийм зүйл анги байгаагүй. Өөрөөр хэлбэл нөгөө орхи тэр нөгөө эрүүгийн хуулинд бол орхигдсан байсан тийм зүйл анги. Та нар сонсч ирсэн бах нэг уунгэрч билүү? Монгол хаа нөх хүүхдээ биш Украинд ч билүү хүүхдээ орхиод явцсан барьцаанд үлдээсэн гэдэг юм зүйл анги бүрэн дор. Тэгэхээр нөгөө хүүхдийн хүүхд нь тэр айл байгаад байт. Ингээд үндсэндээ гар муугар ярихдаа бараг зарагдаа засслагдаа байж байгаа. Ийм асуудал маш их үүс. Энэ асуудал аюул ноцтой үүсээ тэлүүлэх арга боо хийлэн болоод сүүлдээ тэр хүүхдийг тэр Украинд
элчин сайд юм хүүхдийг ирэх хамгаалаад тухайн хүүхдийг авчирч ирсэн юм тохиолдол байдаг. Энэ чинь болохоор яагаад энийг яагаад би хэлвэ гэдэг маань нөгөө хүүхдийн гэр бүлийн гишүүд тэр хүүхдийн эрх нь онцтойгоор зөрчигдсэн. А гэтэл энэ зөрчигдсэн эрхийг яаж цэгээх вэ гэдэг зохицуулалт хууль байгаагүйгээс яг маш ноцтой байдалтай орж ирсэн. Тэр шиг энэ хамгаалтын аргууд эдгээр аргууд байдаг гэж байгаас эдгээрээс өөр бас арга байж бас болно л гэсэн үг байна. За. За шүүхэн бас хамгаалалт гэдгийг түрүүн би ярьсан. Гэхдээ энийг бас тодорхойлтын багш нэлээд өгчээ. За. Шүүхэн бас хамгаалалт гэдэг маань эрх зүйн маргааныг шийдвэрлэх үндсэн дээр маргаж буу талуудын харилцан зөвшөлдсөд хүргэх тэр аргыг хэлдэг. Өөрөөр хэлбэл шүүхээс гадуурх аргыг хэлж байгаа гэсэн үг. Гэр бүл хооронд ямар нэг эрхэн хамгаалах эсвэл ямар нэгэн маргаантай асуудал үүсэх юм тохиолдолд заавал шүүх гэхгүйгээр бас нэр бүхий байгууллага албан тушаалтны зохицуулалтаар энэ маргаанаа шийдвэрлэж болдог гэсэн үг. За тэгвэл шүүхэн бус хамгаалалт буюу маргааны хин шийдвэрлэдэг вэ гэсэн ийм асуулт гарч ирнэ. Шүүх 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 шүүхч гэд байхгүй цагдаагийн байгууллага гэж байхгүйгээр бас өөр нэг субъект шийдвэрлэл болохгүй тань гэсэн. Тэггэл энэ асуудлыг хин шийдвэрлэдэг вэ гэхээр нөгөө миний төрөний дээр хилж байсан засаг захиргаа нутаг дэвсэрийн нэгжийн эрх бүхий албан тушаалтнууд нийгмийн ажилтан болон хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагын ажилтан эсвэл эмэгтэйчүүд эрхийг хамгаалах төрийн бус байгууллагын ажилтан эдгээр хүмүүсүүд яг шийдвэрлэдэг байна. Шүүхч биш, прокурор биш, өмгөөлөгч биш, нэг хуулийн байгууллагын хүмүүс биш, өөр субъектүүд яг энэ маргааны шүүх хүмүүс маргааныг шийдвэрлэж юм болдог байна. За маргааныг шийдвэрлэхдээ хилцлийн журмаа шийдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл хилцэл бич хоорондоо харилцан тохиролцож учир олж ингэж шийдвэрлэдэг. Шүүхэд хандахгүй гэж шийдвэрлэх гэсэн үг. За шүүхийн бус маргааны аргын давуу тал нь юу гэхээр шүүхэг бодвол цаг хугацаа хождог. За хоёрдугаар нь хөрөнгө зардал хэмндэг. За гуравдугаар нь эрсдлээс зайлсхийх боломжтой байдаг. За дараагийнх нь чигрэгдэл шат дамжлаггүйгээр энэ асуудлыг бас шийдэж болдог. За ингээд шүүхэн бус арга шийдвэрлэх гэдэг нь хоёр тал харилцан тохиролцсон гэдэг нь харилцан ханамжтай сэтгэл хангалуун үр дүнд хүрч болдог. Ингэснээр тэр тухайн шийдвэр сайн дураараа биелүүлэх юм боломжтой болдог гэсэн. За тэгвэл би танарт нэг юм энэ цаг хугацаа хожин энэхээрээс шүүхэн аргаар болох маш их цаг хугацаа зарцуулдаг. За би шүүхэн процессыг та бүхэнд хэлж өгөх гээд байна. За нэгдүгээр нь иргэний хэрэг үүсгэх шаардлагатай болдог. Өөрөөр хэл гэр бүл зослож юм ихэ хамгаалалт. За тэгээ хин нэгэн хохирсан иргэн маань ихэ хамгаалах болоход шүүхэд хандхад бол эхлээ шууд шүүхэд очиод өргөлөө өгчтгүү. За би Баянгол дүүргийн 8 дугаар оронд оршин сууж байна. Баянгол дүүргийн 10 дугаар оронд оршин сууж байна. За ингээд миний оршин сууж байгаа тойрог маань ямар шүүхэд хандах вэ гэдэг эхлээ доосно. За тэгтэл тэр хэргийн хараал нь нөгөө нэхэмжлэгч буюу би өөрийнхөө газар оршин сууж байгаа газрынхаа шүүхэд хандах уу эсвэл нөгөө хариуцах гэж байгаа нөхөнийхөө оршин сууж байгаа газар хандах уу гэдгээ шийднэ. За ингээд хэргийн өргөдлөөн гаргана. За тэгтэл өргөдлөөн гаргах нь өргөдөл дээр нөгөө зайлшгүй шаардлагатай албан ёсны нөгөө шаардлагуудыг хангах уу зохих ёсны нөгөө нотлох баримтаа зөвлөж өгөө юу гэдгийг шийднэ. Нөгөө өргөдлөө гаргаад бүрт тэрн дор хайж ажлын 7-5-аас 14 хоног болдог. За ингээл тийм ч юм дутуу байна, ийм ч юм дутуу байна. За ингээд чи хэрвээ би магадгүй өгсөн бол шүүх эмнэлгийн шинжилгээний дэвт
авчир гэж. Нөгөө шүүх юмдын шинжилгээний дүгнэлтэнд заавал улсын шүүх байх ёстой гэж ингээд ийм шаардлагуудыг хангачдаг. За ингээд очдог, нахлах баримтаа цуглуулдаг. Гэтэл дараа нь бас асуудал гарч ирнэ. Шүүхэн зарлаа төл. Гэтэл шүүхэн зарлах хэр хэдэн зуун мянган төгрөг биш л нөгөө улсын тэмдэгтийн хураамж үе нөгөө ухаасаа тогтсон тогтоо тариф байдаг юм. За гэр бүл зүстэй албад асуудал юу гэдэг 2000 төгрөг. Юу таас үл гээл за тэрний төлөхээр заавал тэр банкын төлөх. Ингээл иргэд тааш нь дор хайж бүтэн сар шүүх уулаа шийтгэл бүтэн сарын асуудал гарч ирдэг. Нөгөө материал өгөн, материал нь дутуу бүрэн байна уугүй юу? Тэрийг иргэд тань за ингээл нөгөө материал өгдөг бүтэн сар болдог. За ингээл сарын дараа за албан сар энэ шүүх уулаар оруулах боллоо гэж ингээд гардаг. Гэтэл нөгөө шүүх уулаар хин гэдэг шүүхчийн нэрийг хариуцгүй юм багтаа. Ажлын 5 өдөр болно. Нөгөө шүүгч нь байх байна, байхгүй байна, албан чөлөөтэй, өвчтэй ч юм уу ямар нэгэн байдлаар хоцрон. За ингээд дахиад 10 үе тантаг. Үнэхээр тант юутай байдаг байхгүй юу? Асуудалтай хитрхийн сунжирсан байдаг. За тэгтэл шүүх шууд чийдчихгүй ээ. За тэдэн сарын тэдний үдөө шуухулдаг аль зарлт. Нэг нь ирэхгүй ээ, нөгөөх нь ирнэ ээ. За тэр хоёулын нь ирүүлжээ шуухул шийдгээд ингээд бас маш их удаан асуудал үүсдэг. Яа. Ийм байдлаар яг шүүх уралдаа маш их сунжирсан, удаашилсан байдлаар яг шүүхэн бус журмаа шийдвэрлэх энэ асуудлаас арай илүү хэцүү, чирэгдэлтэй, шат дараалал ихтэй. За тэгээд энээс болоод одоо чинь өнгөөлөгч хүлсэн өнгөөлөгчийн мөнгө гэхдээ маш их эдийн засгийн болон цаг хугацааны асуудал хүндрэлтэй болдог. За шүүхэн журмаа шийдэж шүүхэн бус аргаар болохоор эдгээр асуудлууд бол яг уу арилждаг. Өөрөлдөө цаг хугацаа чинь төрний хэлсээр хөрөнгө зардлаа хэмнэн нийслэлээс хамгаалагдсан чирэгдэлгүй. Шүүхэн бус зэрэгээр хоёулаа хоорондоо зөвшөлдсөд гэрэлтээ зуцуулж байгаа тохиолдолд ямар нэгэн асуудал үүгээр шууд ирэх бүхэн нөгөө иргэний бүртгэл мэдээлэл ирэх бүхэн байгууллага шууд хоёр тал зөвшөлдсөн хоёр тал хүслээ гэдэг мэдээлэл шууд нөгөө гэрэлтийн туслаад ингэж явуулчихсан. Ийм байдаг байна. За. За шүүхэн бус аргын төрөл нь. За нэгдүгээр зуулчлал. Юу гэдэг? Эвлэрэл биш зуулчлал. Өөрөөр хэлбэл нөгөө маргалдаж байгаа юм уу асуудалтайгаа хоёр талыг асуулыг зуулчиж өгдөг хооронд холбож өгдөг. За нөхөр болох тэр та тийм байх, эхнэр болох та тэр тийм байх, үр хүүхдүүд нь тийм байх гэдэг ингээд яг хорн зуулчиж холбож өгдөгөр бас нэг төрөл болж өгдөг. За хоёрдугаар нь хилцлийн асуудал байдаг. За хилцлийн асуудал. За энэ маань болохоор тухайн асуулыг хооронд нь одоо чинь маргаантай талуудыг холбож өглөө, зуулчиж өглөө. Ингээ маргаантай талууд нэг ширээ өгдөөд одоо юугаар дугуй ширээний ярьсаг гэдэг шиг ингээ хоорондоо хилцлээ. За нөхөр нь ингэвэл юм байна, эхнэр нь ингэвэл юм байна. Асуулыг ингээ шийдүүл яасан ингээ саналаа хэлээд холбоотлож байгаа тал нь. За хоёр тал нь хэлэлцээд ингээ эвлэр ярьдаг. За ингээ гурав дахь шүүхэн бас аргын төлөөс эвлэрэл байдаг. Эвлэрэл. За ингээд хооронд асуудал шийдээд ингээд учир зангилаад хайлагдаад за ингээд за болио хоёулаа эвлэрэй гэж эвлэрэх нь эсвэл за яхан бэ бид хоёр ингээд зөвшөлдсөн үедээ сал яач гэдэг ингээд эцсийн шийдвэр гаргадаг. Энэгээрээ шүүхэн бус аргын төрлийн онцлог байдаг бахан. За жуулчлалын үе шатууд нь болохоор ямар шат дарааллалтай явдаг вэ гэхээр нэгдүгээр жуулчлалын зорилго чиглийн тайлбарлаж таниулдаг нөгөө хоёр талыг холбож өгдөг гэсэн. Тэгээ яах гээд ингэж би та хоёрыг харьцуулж жуулчлаад байна гэдгийг тайлбарж өгөх нь. За дараа нь нөгөө маргагч талуудын буюу нөгөө үйл ажиллагаатай байгаа талуудын тайлбарыг сонсдог. За маргааны талаар мэтгэлцдэг яг жуулчлал үе шат нь болохоор. За ингэж эцэст нь яг уу. За энэ талаар маргалдаж байгаа байх энэ асуудлыг шийдэх шаардлагатай байна гэдгийг яг уу олцоход дараа нь хилцлийнхаа үе шатанд ордог. Нэг харилцан тогтолцоо асуудлуудаа яг нь тодруулдаг гэсэн. За ингээд сүүлд нь болохоор эвлэрлийн жумаар яг нь хэргийг шийдвэрлэдэг байх нэ. Т.
За энэ байдлаар яг үхэхэд гэр бүлийн гишүүдийн гэр бүлийн ирэх хамгаалалт гэр бүлийн гишүүдийн асуудлыг шийдэх шийдэх гэр бүлийн асуудлыг шийдэх маргааны шийдэх асуудлууд ерөнхийдөө ийм байдаг юм байна. За төрүүлж байгаа хүмүүс үү? За. За ингээд ерөнхийдөө өнөөдрийн лекц болол өндөрлж байна. Багшийн хаалаа сажиугаар жоохон өвдөд ярих жоохон хүндрэлтэй байлаа уучлаарай. За тэгээ багш нь одоо ямар ч үс эхлээд презентацийн та бүхэнд эргүүлээд нэг шидээдгий. Stop here, cancel.